эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг махтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За сайн байцгаана уу эрх мэндэд сонсогчдоо, дөлгөн подкаст маань эхэлж байна. Та бүхэндээ амралтын өдөр болгон хүрч байгаа энэхүү подкаст маань таны эрэх 7 өдрийн эрч хүчийг бэлгэлэхээр ихчтэйгээ бид хоёр өөрсдийнхөө амьдрал тохиолдсон тухайн 7 өдрөөс одоо юунаас урам авсан, юунд хамгийн их талархсан зэрэг энэ гайхалтай мэдээллүүдийг цуглуулад энэ талаар илүү сонгож ярьж амьдралдаа хөвшүүлэх гэж оролдож байгаа энэ зүйл маань та бүхэнд бас ингээд урам өгч бас та бүхний амьдралд энэ зүйл хөвшөөсэй гэсэнтэй хийгдэж байгаа подкаст юм шүү гэдгийг өртчлэн хэлээд подкастаа эхлэж байна. За сайн уу Мартагч? Сайн уу. Бүгдээрээ зөв. За подкаст маань одоо бүтэнсэн өдөр болгон хүрэхэр болсон. Бям гайвш бүтэнсэн болгонд. Тэгээд бүтэнсэн өдрөө сонсчоод нэгд өдөр ажилдаа гоё ирч хүчтэй явах тэр өдрийг тооцоолж гаргасан байгаа. За. За, санаа чинь. Оо, санаа чинь. Одоо нөгөө бүтэнсэнд ээж маань ирэх гэдтэй бас ээжийн үлээгээд хүүгийн маань төрсөн өдөр бас бүтэнсэн болох. Та нэг хүн тасаж аваад байлгажаал явуулаад дахиад дараагийн хүн нэрэл тийм. Ерөн тийш подкаст үү? Чивэд тий энэ дэрсэн талаас илүү хугацаанд нь л ерхийдээ айгүйх хүмүүс тасч авч буцаж яваал гэж. Хүний үл ерөн тасраагүй амьдрсан жил гэж ор байгаагүй мэт шүү. Эргээ батгүй. Тэ. Тэнтэй ээжигээ өглөөж авахгаа бас. Ямар ч хурдын саяхан нэг сар бэрээ явжсэн чинь айгүй хурдтай таван сар болсон байна. Ээж юу лээгээ. Тэгээд дөлгөнөө төвш хоёрын шин маамугаас хүлээгээ. Ямар ч төгс гарч ирэх лөө хэлбэрээ суугаад байна. Хизээ төрөх вэ гэж хүмүүс асуувал. Харин тийм ямар ч төрөөг байгаа шүү. Одоо тийм ер нь бол өнөө маргашгүй төгсч байгаа тийм. Тэгээл одоо утхгүй маргааш танай хөт өндөрсөд юм шүү тийм. Одоо юу 12 хурж байгаа шүү тийм. Нөгөөдөрхгүй. Маш нөгөөдөр. Тийм нөгөөдөр болно 12 хурж байгаа. Тэгээд тийм хөрх өндөрсөд өдрийг тэмдэглэх гээд яс чи ээж ирэх өдөр нэгт таараа. Тэгээ манаас нэг найзын хүүхдээ өндөрсөн өдөр болоод би бас ажилтаа байж таараад гэл мэт л олон тоцоо. Тэгээ би хүүхдээ ярьж чаад нэмсэн. Нөгөө найзын хүүхдээ өндөрсөн өдөр болчоор ирэх хүүхдүүд нь хуваагдах гэдэг. Аа тийм шүү. Дундаа нөгөө найз болохоор тэнгуут манай хүүч том юм болохоор ярьж чаа, ихтэй ярьж чаа. Дараагийн бүтэн сайн тэмдэглэхээр болоо. Тэгээд нэг амсгаа авчаал суучээ. Тийм чамаар сонин сайхан юу таа? Өвдөж өвдөггүй л байна уу? Өвдөггүй л байна. Өчигдөр бас өөрийгөө өвдөд байх гэж бодоод амар анзаараад лээсэн. Хүүхдээ минь хөдөлгөөн жоохон багасчлаар нэ за одоо ер нь яг өвдөж явах шиг байна. Өвдөж эхлэх нь байна гэж санаадагаал доогуур чилээ ятж байгаа юм шиг болоод төвшөд за төвшөө эхэлж явах шиг байна шүү. Тэгэл утас утасныхаа дугаар удаа утсан дээрээ бэлдээд хамаг юм аа нааш цааш нь болгоод жоохон бэлдсэн гэсэн чи тэгээ зүг зүгээр өнөдр болчихлоо шүү. Тэгээл одоо тэгээд 12 жилийн зайтай төрж штэй. Яг 12 жилийн зайтай. Тэр бүр огт нарцчаагүй л байх л та мэдээч тийм л тээ. Тэгтэл бас яахгүй байна. Санахгүй байхлаа. Надаа төрж юм шиг шахуул болох өвдөлт нь өвдөлт нь ч гэсэн. За тэгэл ард нь гарсан л хөөхтэй тэр асууж ин даа. Би даар нэ ашгүй нөгөө одоо нөгөө айгүй айтайхан юутай туршлагатай. Одоо нэг сайхан дайггүй дурсамжтай төрсөнд юм хүмүүсийн бичлгүүдийг хайж олж утсан албаар сэтгэл зүгээ бэлтгэхэд хамгийн чухлын сэтгэл зүй гэсэн учраас хүмүүсээ сонсохоор нөгөө хүмүүстэй хөвчлэн нөгөө хүнд төрснөө ярьдаг ч юм уу амар хэцүү байсан мэс ингээл ярьдаг ч тийм би өөрөө нөгөө анхны төрөлтнөр айгүй хүнд төрчихсөн учраас амар хэцүү санагдчихсэн учраас одоо нөгөө хүмүүсийн тим сонсохлоор улам тэрнээс айчих гад Тэгэнгүүт нь би бүр санаатайгаар яа ингээд айгүй давгүй сайхан төрсэн тийм хүмүүсийн түүхүүд, тийм влогч, тийм влогуудыг нь төөж үтсэн.
Тэгээд тэр мэрийг үзээ хангууд ингээд амар тайвширт юм байлээ. Аа энэ хүн ингэж төрөөд, аа энэ хүн ингэсэн учраас ингэж төрсөн юм байна. Аа ингэж болдго юм. Аа ингэх хэстэй юм байна энэ төргээд. Тэгээ 2 3 сургалтанд бас очиж сууж муугаа ингэсэн болохоор харьцангуй бас нөгөө урьдчилаад мэдээлэл нь дайггүй байгаа учраас гайгүй юм шиг санагдаад байна. Өмнө нь болохоор нөгөө таг харанхуйст юу ч мэдгүй ороод тэгээл амар ингээл хэцүү юугаач мэдгүй л одоо төрсэн амьсгалах аач мэдгүй дүүлэх юм юугаач ойлгоогүй биеийнхаа процессыг ч мэдээгүй. Одоо яг төрөлт гэдэг нь юу явагдаад байгаа яг яагаад өвддгийг одоо юугаач ойлгоогүйсэн аахгүй. Одоо тэгээ энэ удаа болохоор төрөлтийн өвдөлтөд өгөхөд яг яаж өвддөг одоо бүх юмнуудыг маш сайн ингээд мэдээлэлөд тавсан учраас айгүй гоё. Тайван байгаа. Харцсангүй хүмүүс л хараа айж ийн үе яаж ийн гэл тэгж. Надаа харин ч бараг бид өвдөлт өгөөд эхлэвэл баярлах юм шиг санагдаад байгаа шүү дээ. Тийм үү. Бараг баярлж баярлаад инээж үнэхээ биш үү. Гэхдээ тэгээд сайхан шүү дээ. Хөлөгтэй хүн өөрөөс нь гарч ирж байна те. Яг тань хэсэгхэн өвдөлтийг тавчвал тэгэл аз жаргалтай. Залхлаад аа. Би бас нэг удаа яг өөрөө ингээд нөхрөн камера барьсан. Тэгээ нэг эмэгтэй гэртээ ингээд шууд ингээд нэг явган сууны төглөө тэгж сууж хаад зүгээр жаахан аа гэж хэлсэн. Хүүхдээ гаргаад ирчих жаахгүй. Тэгээд яг тийм хүн нэрэ бичлэг харахаар надад яат чи би 2-ын 2 удаа төрөөд үтсэн хэцүүг нь мэдэрч байгаа мэдсэн хэрнээ. Тэр бичлэгийг үзээ надад яат чи оо ийм амархан төрж бас болтой юм биш гэсэн. Нэг тийм хүү сэтгэл төржээсэн шүү. Гоё ингээд яа нэг ийм амархан төрж бас болох юм биш гэсэн. Мэдрэмж төрчихсэн. Тэгэхээр нэрээ яг үнэн багшуд шүү. Аа. Тэ? Зя. Энэ 7 хоногийн урам авсан зүйлсээсээ яриага өршөөд тэ. Энэ 7 хоногийн урам авсан зүйл чинь нөгөө юу байна аа? Аа, нэг хүний талаар гоё юм олж уншсан. Аа, тэгээд энэ хүн нь юу юм бэ? Нөгөө нэг онгоцны бодлоо дээр яг duty free гэдэг дэлгүүрүүд байдаг шүү дээ. Тэрийг хамгийн анх хитон байт 1960 мөр хавцаа 60-ийн дон хавцаа анх ингээд дэлгэрүүлчих юм нүүсгэн байгуулчих юм их нүртэгээ. Тэгээд энэ хүн одоо л дэлхийн ингээд амар том топ багчуудын нэг юм байл даунаал бест юм байна цагтаа. А яагаад бест юм бэ гэхээр юу юм бэ? Хитоноос 1983 оноос хойш айгүй их тийм сайн дорын үйл ажиллагаа те хандв тийм юмнуудад айгүй хөрөнгө одоо хүмүүс түгэж тарааж те тэгж айгүйх явдаг гэсэн юм. Тэгэд тэр нь хвчлэн боловсрол эрүүл мэндийн салбар, шинжлэх ухааны салбарууд тэгэд өндөр наснуудыг хатрах газрууд гэл айгүй олон улсад иймэрхүү сайн дурын үйл ажиллагаа те иймэрхүү юмд айгүй хөнгөө зарцуулсан. Тэгэд өөр маш ингийн амьдралтай метроогоор явдаг зүгээр ингийн жижигхэн байшинд амьдардаг дөрвөн хүүхдээр нэг хүүхдүүд нь ингээд бүгдээрээ сургууль зүгээр ингийн сургууль яваад тийм сургалтын төлбөрөлт төлдөг бусад зартлаа ингээд хүүхдүүд нь өөрсдөө цагийн ажил хийж болдог ч юм уу мөнгөний үн цэнийг хүүхдүүдээрээ мэдрүүлнэ гэх мэтлэн энэ хүний амьдралын түүхийг ингээд уншаа надад маш сайхан санагдлаа. Баян хэрнээ ийм сайхан байж ингийн байж болох юм байна тийм заавал одоо юу гэдэг юм үнэтэй машин хөлөглөгч байд юм уу үнэтэй брэнд өмсгчэд юм уу. Тэгэд энэ хүний нэг хэлсэн юм 15 долларын зүгээр юм цаг зүйд гинэ. Тэгэд яагаад одоо Rolex ч юм уу тийм үнэтэй цаг зүйж болтгүй юм гэсэн чинь 15 долларын маань цаг яг Rolex яг адилхан ингээд цагийг зөв зааж байгаа учраас би заавал Rolex зөөх надад шаардлага байхгүй. Миний дээр 15 долларын цаг ажиллаж байна. Надад ингээд цагдлт байгаа ингээд харуулж байна. Тэгэл хангалттай гэдэг юм уу. Тиймэрхүү нэг философид надад амар таалагдсан. Тэгээд маш лингийн амьдралтай. Тэгээд сүүлийн 35 жилийн дотор гэх юм бол 8 тэрбум долларыг юунд одоо сайн дурын үйл ажиллагаа тийм хандвийн үйлсэд зориулсан юм байна. Тэгээд та яагаад ингээд ийм юм хийдэм бэ? Ингээ хамаг олсон мөнгөө ингээд зарцуулаад ингээм бэ гэд хүмүүс асууж хаад таахан одоо үйл хийчээд дараа нь ингээд тэр хүмүүстэй хаад жаргалтай энийгээ сурж байгааг харах нь надад үнээр таахан байдаг. Нэг жишээ гэвэл нэг хорт за өвчтэй нь бол сайн санд. Ямар ч тааш нэг өвчтэй хөөхд жоохон охин өвчтэй хөсөлтөн.
бодуулахаар тавтарл байсан санагч байна. Нэг юм охин миний хандуу өгөөд тэгээ эмчилгээнд ороод идгээд тээ сайхан болоод дараа нь тэр хүүхдтэйгээ энийгээ сужаар харах маш аз жаргалтайсан. Тэгээ тэрнээс ингээд аюухан аз жаргал мэдэрчсэн болохоор тэг их зэт түн хөрөнгө аваад өгөхгүй. 1000 олон гуталтай л яг хоёр гуталтай. Нэг удаа нэг хөл нэг л гутал өмсч чадах юм чинь. Гэсэн ер нь тийм амьдралын философийн тийм зүйл юм байлаа. Хин гэдэг хүн гэсэн байх. Нэр би нэрийг хэлээгүй юм уучлаарай. Я бүтнээр нэр өөрөөс нь гэхдээ Чак Фини гэж явж илээ. Бүтнээр нь жоох урт нэр эсвэл Чак Фини гэдэг юм хүн. За тэгээд энэ бас нэг сонирхолтой юм болохоор зүйл нь болохоор Microsoft-ийн нэм Билл Гейтс монголчууд бүгд л мэдчих чадтай дэлхийд аяра. Энэ хүн маань бас энэ хүний дараагаас Чак Фини гэдэг энэ хүний дараагаас эхлээд юм хандвин сайн дурын үйл ажиллагаанд ингээд оролцож эхэлсэн юм байна л да. Яагаад гэхээр энэ хүнээс аягүйх урам зориг авч энэ хүнийг харж үлгэрлж дуурайлж тэгээд энэ Билл Гейтс маань юм нөгөө нэг юу гэдэглээ сайн дурын үйл ажиллагаа гэх юм уу одоо юу хин те ханд уу ийм юм аах ингэж орж эхэлчихсэн гэж байна. Тэгээд 16 оны байдлаар 1.2 тэрбум ам-долларын хөрөнгөтэй байжээ энэ хүн маань. Одоо нөгөө Чак маань 83 оноос хойш тийм Чак маань 83 оноос хойш ингэж тийм үйл ажиллагаа хандуу тусламж ингэж явсаар байгаад 16 оны байдлаар 1.2 тэрбум долларын ингэ хөрөнгөтэй байсан юм байна. Тэгээд тэрийг ингээд 2020 он хүртэл ингээд ер нь бүх хөрөнгөө ингэж хандуу болгож энэ тэнд тусламж үйл ажиллагаанд зарцуулна гэж өөрөө мэдсэн мөлий. Тэгээд яг өнөөдрийн байдлаар болохоор дасмж нь 200 доллар үлдсэн гэж байна. Тий, тэгээд хүүхдүүдээ өөртөө ингээд амьдралаа бүтээгээд тий. Өөртөөх нь одоо юу гэдэг нь хөтөлмөрийн үр шимээр амьдралаа бүтээгээд цаашдаа ингээд явасаа гэж хүсдэг юм байна. Мэдээж энэ duty free-ийнхаа энэ бизнесээ хүүхдүүдээ өгөлж үлдээ. А гэхдээ энэ хажуудаа энэ хүн маань ингээд самтай юм байл та сайн нөө хандвин биш хандвч гэж хэлж болохгүй юм аа. Сайн үйлсийн тийм сан байгуулалттай юм. Тэр сандаа ингээд жил олгон тий бизнесийнхаа орлогын ихэнх хувийг тэр сандаа хандуулахаар тийм гэрээтэйгээр хүүхдүүдтэй өв хөрөнгө одоо үлдээж үлдээж байгаа юм байна. Тий энэ хүнээс бас л ахгүй л урам авлаа. Маш гоё гайхалтай төгс танагдлаа. Хүн яадаг гэсэн. Би нөө танд өмнө ярьж ирсэн шнөө тусгал хийсгээд хүнд нэг тусгал хийсгээ байдаг гэд. Аа за тийм. Тэр нөгөө хүний яаж баярлж байгаа, ямар одоо мэдрэмж төрж байгааг нь харж тэр нь яг өөрт нь мэдрэгдэж байгаа юм шиг ингэж тусаж тусгал хийсэн тэгж хүнд мэдрэмжийг өгдөг. Тэгээд нөгөө юг тамих татах ч юм уу эсвэл одоо нөгөө өөр бусад одоо ямар нэг үйлдэлүүдээс хүн нэг таашаал кайф авдаг штеп. Тийм мэдрэмжүүд л хараа айгу богино хугацааны хэд юм байна л да төр зурын. Одоо зарим одоо тамих татдаг хүмүүс ярьдаг штеп. Би тамих татхаараа одоо ингээ тайвширч кайф мэдэрдэг. Зарим арх ухаараа, а зарим секс ихээр эсвэл зарим нь болохоро би одоо тэгэхээр инкэр энтер гэдэг юм сонь сонь юмнаас кайф авдаг хүмүүс идэг штеп. Тэдэр нь болохоро дандаа богино хугацааны мэдрэмжүүдийг өгдөг юм байл хүнд. Тийм учраас тэр хүмүүс тэрнээс ханад садахгүй ингээ дахин дахин өөрчлөж хэрэглэх гэдэг. А харин нөгөө хүнд туслах тэгээд одоо бусдад ямар нэгэн сайхан зүйл хийгээд тэр хүн нь баярлж байгааг эсвэл хийсэн зүйлийнх нь үр дүн нь ингээд өөрт маш томоор мэдрэгдэх те. Иймэрхүү зүйлүүд дээр нөө хүний тусгал хийсэн яг өөрт нь маш одоо арай өөр хугацааны илүү тийм сайхан мэдрэмж кайфыг хүнд өгдөг юм би нэлээ гэж одоо тэр судлал юм дээр ясан юмсан. Тэгэхээр хүн нөгөө өөрөө ирэхгүй л бусдад туслах, бусдын төлөө байх гэдэг нь маш өөрт нь сайхан мэдрэмж өгдөг учраас тэрнэрөө их тэмүүлдэг гэдгсэн билээ. Магадгүй нэр яг тийм болохоор яг энэ хүн бараг яг тэрүүнийг маш мэдэрсэн хүн байх тийм эрт мэдэрсэн байгаа байхгүй тий. Тэр мэдрэмжийг тий тэрнээс амар их таашаал кайф авдаг. Тий эрт мэдэрсэн л юм шиг байна. Тэгэд одоо одоогоос хойш ингээд тооцвол одоогоос өмнө тооцвол 35 жилийн дотор нийт 8 тэрбум долларыг яасан гэхэр ч бас амар байна. Тайвал сайн зорь болсон гэхэр бас л тий. Мондөг байна. Тийм. Зя. Зя ийм зүйл болж. За ийм гоё юм урам авсан. За тэгээд хоёр дахь. За. За би чинь хэлтгэв. Манай ээж чинь Архангай хүн. Тэгээд Архангай нэг группт байдаг байхгүй би чинь. Тэгээд тэрэн дээрээс нөх өөр мэдээлэл уншлаа. 98 оны төгсөгчд
одоо Арангай 98 оны 1998 оны төгсөгчд сургуулийнхаа 20 жилийн аягаар одоо гоё тийм сайн дурын одоо сайн үйлсийн аян хийсэн юм байна. Тэгээ тэрнийхээ хүрээнд болохоор маш олон хүүхдүүдийг баярлуулсан байна. Тэгээд өөртөөхөө үеийн тийм нөгөө хүмүүс тэгэхээр хүмүүсийн хүүхдүүд нь хагас юмч болон бүтэн юмч тийм хүүхдүүдэд бас их тусламжийн гараа суулсан юм байна. Өөрч юу хийсэн бэ? А тэгээ уугийнхаа бас залуучуудын нөгөө эмчилгээний төлбөр зардалтай яасан байна. Мөнгө хандуулсан байна ч гэдэг юм уу. Хөрх хөрхийн тийм гоё юмнууд хийсэн байлаа. Тэгээд 20 нийт 20 юм янзын төрлийн аян зохион байгуулж юм лээ. Тэгээд ингээ ихний ингээд байдлаар ингээд янз бүрийн хий юм хийж явж юм лээ. Тэр надад амар хөөрхөс санагдаад хөвчлээ ингээд сургуулийн уулзалт аа ч юм уу янз бүрийн болоод тий 10 жилийнхан ингээд олон жилийн дараа ч юм уулзахаар хөвчлэн нөгөө нэг амралтанд явах ч юм уу нийтлэг юм уу гэдэг штэ. Эсвэл мэйл шоу одоо караоке гэдэг ч юм уу. Тэгсэн чи эдгээр амар юм ингээд сайн үйлс хий хийгээд одоо нэгэн тал эдгэн шоу даа ч юм уу тий сургуульд ямар нэгэн бэлэг байгаад ингээд мөнгө ая штэ. Мөнгө болон цаг орно. Тэг яг энийга эсрэгээрээ шууд сайн үйлдэл ян тарталчих жана бай ам гой санагдлаа. Ааха. Тийм. Тэгээд тэр төгсөгчд нийтээр юм уу? За энэ нэг бодвол нэг л сургуулийн 20 жил яваа болж байгаа юм байна. Гэтэ тэрийг нь ол сайн мэдсэнгүй ямар тач 98 оны төгсөгчд гэж бичсэн. Ямар гоё юм те. Архангай гэхээр надад аюу ааш та багтаа аюух архангай гэдэг байсан болохоо. Одоо тэгэл нэг 38 юу 40-тай орчим хүмүүс юм байна шүү дээ. Тэгээ 98 он хэрч яг манай тунагчтай ажилтуу. Манай өмнөрөгч 98 оны төгсөгчтэй. Тэр өмнөрөгч үеийнхэн л гэсэн үг байхгүй яг л эдгэр залуучууд. Эдгэр насны залуучууд. Тэгээ энэ бас их хөөрхөн санагдлаа урам авахар тий. Нэр яаг юм байж болохгүй гэж шүү дээ тий. Тий. Аа. Начин нэг. Одоо бид чинь нөгөө нэг сургуулийн цэцэрлэгийн төв зүгээр нэгдүгээр ангийн төгсөлт дөрөвдүгээр одоо дунд сургуулийн төгсөлт 8-ын төгсөлт одоо хуучмал 8-ийг одоо 9-10 болсон баха дунд сургууль. Тэгээ одоо 10 жилийн төгсөлт их сургуулийн төгсөлт уулзалт ямар нэгэн сургууль яа гэж баяр төслүүд бол дуустгүй шүү дээ. Энийхээ тээ бүгдийн биш юм аа гэх зарим нэг юм бас иймэрхүү сайн үйлдэл айн зориулчаад хоттой уулзалтаа нэгэнд хэрэгтэй юм гэдэг тэгээ маань жил мод тарих ч гэдэг юм уу. Гой гой юм хийвэл ахгүй санагт. Тэгээ энэ хүмүүс чинь нэрээ бас мод тарьсан байсан баг шүү. Өөд зүтэ. Тэгээд бас Тамирын голын Тамир гол гэдэг чинь Тамирын голын тэрэг барих айгүй хог түүж тэрэг цэвэрлэн гэсэн. Тэгээд Тамир цэслэн мэдээ шүү хүүхдийн Тамир цэслэн. Тэрний тарайлын ийм талбайд бас яасан гэчихвэ. Ямар тач Тамир цэслэн бас нэг хөрөнгө оруулалт хийсэн. Тамир цэслэн багадаас 3 4 л явчихлаа. Гой ойр сэтгэл ойр санагдаад. Гой л санагдчихлаа. Дээ мэтлэн гой урам авлаа энэ өглөө өнөртөө. Нэр ямар юугаа төгсөлт юуныхан төгсөгчд сургуулийн хаойгоор ч юм уу төгсөлтийн хаоймоор тэгж арай өөрөөр бас хийвэл гоё юм байна те. Мод цаг тарих нь гоё сонсогдож штт. Зя. Зя. Миний энэ 7 өнөөс урам авсан юмнууд бас их байна. Би одоо нэг 2 3 2 кино үзсэн байхгүй юу энэ 7 өнөрт. За. Түшээтэй хамтдаа үзсэн. Тэгэд нэг кино маань болохоор юуны Birdman гэдэг кино байсан. Тэгээ Оскар Оскарын шагналыг авсан. Тэгээд маш олон амар их шагналыг авчихсан тийм кино юм билэ. Зав чинь ч Тедоны кино бол 16 мөргөн оных ч үлээ. Нэг хэдэн жилийн өмнөх 1-2 жилийн өмнөх ч үлээ кино байсан. Тэгээд энэ дээр болохоор нэг юм юуны театрын жүжигчин тэгээд өөрийн гэс нэг жижигхэн юм одоо нэг театртай тэгээд театртаа өөрийнхөө хөрөг олдөрт нь тоглоод тоглолтуудаа тавьдаг тийм нэг ахын тухай гарч байгаа байхгүй. Тэгээд тэр ах нөгөө тэрнээсээ нилээд хэдэн жилийн өмнө өөрөө ингээд нөгөө Америкта яраа хүмүүст танигдах үед айгүй тийм сайхан дүрийг бүтээсэн хүн юм байна л та. Тэгээд тэр нь Birdman гэдэг нэртэй дүр байсан. Тэр дүрээрээ өөрөө ингээд олонний танил болсон хүмүүст айгүй хүндлэгддэг. Одоо нөө Монголоор бол манайхны нөө мандахай цэцэн гэж жүжигчин суфтаа харахаар хүн болго мандахай цэцэн гэж тэгдэг шүү дээ. Тэрэн шиг л тэр хүн болохоор хүн болгонд өөрийгөө Birdman гэдгээр бүр ингээд нөө танилцчихсан.
Тэг яах вэ? Жохон насны явсан ч гэсэн өөрөө ингэж жижиг говийн театртаа тэгээд өөрөө ингэж жижиглэх юмгаа хийгээл ажиллая гэхэл хүмүүсийг ажилуулалаа ингэж байдаг. Тэр хүний амьдралаар нь ингэж энэ одоо байгаа байдлаар нь кино хийсэн байсан. Тэг юу гол шалтгаан нь юу вэ гэхэлэр хүн ингэж нүүн хитрхи их одоо хувиа бодож өөрийнхөө эго үзэлтэд ингэ автах юм бол одоо ийм муур дүнтэй хитрхи их одоо нэр хүндэд шунах юм бол одоо ийм сөрөг талтай гэдгийг харуулах хичээсэн тийм кино юм шиг санагдсан. Тэгээ тэр ах маань нөгөө янз бүрийн юм болол ин гэхэлэр өөрийгөө баян ингээл өөрөөртэйгээ яриад өөрийгөө өмгшүүлдэг. Чи чинь Birdman штэ, чи бол гэл чи энэ дүр хийсэн хүн штэ, чи бол хэвээ юм энэ байтугай, чи бол хэвээ мондөг хүн штэ гэл өөрийгөө үргэлж ингээл дотроосоо ингэж өрдөж идэг. Тэгээл нөгөө нэг хүмүүст ингээд мартагнахгүй тулд хүмүүст одоо нөгөө нэг өөрийгөө дахин ингэж хөргөхийн тулд өөрийнхөө театрыг өөрийнхөө тэр жүжиг мүжгийг хүрхийн тулд бүр ингээд ямар балиар тэнэг тэнэг үйлдэлүүдийг хийж байгаанууд нь ингээд тэр кинонд гарч байгаа хгүй. Тэгээд өөрийнхөө ар гэрийг хайж байгаа эхнэрээсээ салцсан тэгээд хүүхдээ тоохгүй байсараад хүүхд нь хар тамхич юм болоо өссөн. Тэгээд эхнэр нь болохоор бүр аргаа бариад ингээд нөхрөө хайчихсан. Өөр болохоор ерөөсөө л ингээд тэр театр гэд театрда байгаа гол шалтгаан ерөөсөө нэр хүнд. Тэгээд өөрөө ингээд нөө насараа л ерөөсөө ингээл олон нийт танил байгаад олонд хүндлэгдээл нэр хүндийн төлөө ингээл амар шунсан тийм хүн байгаад байгаа хэвгүй юу. Тэгээ сүйдээ бүр олонний одоо нэг анхаарлыг татахын тулд бүр бүх хүмүүсээр өөрийгөө үнэлүүлэхийн тулд сайн жүжигчин бол чарагдахын тулд тайзан дээр өөрийгөө жинкнээсээ буудаж байгаа хэвгүй юу. Бүр тийм бүр тэгтлээ одоо ингээд нөө тэгтлээ бүр ингээд нэр хүндээд ингээд өөрийгөө одоо мөнхөлч нэр хүндээ үлдээх гээд тэгтээ нөө өөрийгөө алалгүйгээр яг толгоон дээрээ бариад буудах хэвээр тэр нь хиймэл буугаар өөрийгөө буутдаг байсан чинь тэр өдөр зориудаар жинхэнэ буу байрж ороод одоо өөрөө сенсац тэгдэх гээд албаар тэгэнгүүтээ тэр жинхэнэ буугаараа мэдээж яг өөрийгөө алалгүйгээр хамралуугаа буудаад тэгээд нөгөөтг нь ингээл тэр хотоор нэг юм болоод бүх сонин дээр нөгөө жүжигчин чи гараал ингээл тий санаандгүй азгүй байдлаар ингээл санаандгүй байдлаар энэ хүн өөрийгөө ингээл буутсан жинхэнэ буу байгаа таарчээ сургалтын юу байгаагүй маягагүй энэ төр гэл тэгэл хүмүүстэй нь ёо мэрэгчлийнхэн төлөө энэ хүнстэй барай илтгэлээ ингээл тий ингээл тэр хотоор нэг юм болоод зурагт телевизээр нөгөө хүн чи гараал ингээл тэгээд нөгөөт чи эмлэх тухайн ороод сэргээд ингээл явах та өөрөө өөрийгөө талинд ингээ харчаад хүн чинь ингээ нөө ингээ хамргуу хамрнаад бас асуудалцсан байгаа шүү дээ. Тэгсээр багт л хүн өөрөө өөртөө нөгөө Birdman тагаа ярьсаар хэвээрээ. Тэгээд бараг л дотроо би эсвэл нэрээ олныг одоо дансалхсанстай гоё юм хийлээд ухааны бараг бодосооч аахгүй. Киноны төгсгөл хавцана. Тэг ерөөсөн нэр хүндэд шунана гэдэг нь өөрөө өөрийгөө хит нэгт тавина гэдэг зөвхөн өөрийнхөө хүслийг бодно гэдэг нь ийм аюултай сөрөнлөдөг гэсэн ийм тийм утга хогтхонтой кино байсан. Тэгээд ар гэрийнх нь яаж ард нь ингээд хэцүү байдалтай байдаг. Хүүхд мөхт нь ямар амар тийм хараанилтгүй өссөн ч гэдэг юм уу тийм. Ингээд бүх юмнууд нэр кинод гараал. Тэг би энэ киног үзээд одоо урам авах нь чаашаа зүгээр энэ чэнэс айгүй ойлгож авсан. Урам авах биш одоо хүн ер нь ингээд хитрхий их одоо нэр хүндийн төлөө эсвэл одоо өөр зөвхөн өөрийгөө бодох нь ардаа ямар их хүнийг хохироож идгийг тэр киноноос олж харсан. Тэг ганцхан одоо нэр хүнд гэдэгтэй ч биш яг өөрөө амин хуваа бодож өөрийнхөө л хүслийг нэгт тавих нь гэр бүлтэй болсон хүний хувьд бол хамгийн муухай юм байна гэдгийг тэр киноноос олж харсан. Ялангуяа үр хүүхдэд тэр нь ямар муухай байдгийн ар гэрийнх нь хамт ажиллаж байгаа хүмүүс ингээл бүх хүмүүс ингээл тэр нь амар нөлөөлсөн юм шиг санагдаад тэр киноноос ингээд маш их зүйлийг ойлгож авсан. Хэрэв манай сансгчид хэрэв хүсэх юм бол Birdman гэдэг тэр киног бас нэг сонирхоод үзээрэй. Тэгээ маш их зүйлийг бодогдуулахаар их сайн мундаг хийсэн кино байлаа. Тийм ч учраас магадгүй Оскарын шагналыг авсан кино бах. За нэг ийм кино утсан. За тэгтэл дахиад нэг өөр кино үзлээ. Энэ 7 өнөөдөр ч киногаар амьсгалаа. Тэгээд нөгөө кино нь болохоор About Time гэдэг нэртэй кино. За бас л энэ кино маш их шинэл авсан мундаг кино. За тэгэд нилээн техник кино юулээ. Тэгээд энэ киноны үзүүлсэн санаа нь болохоор цаг хугацаагаар аялч чадчихагаа аав хүүгийн тухай. Тэгтээ ирээдүрөө биш өнгөрсөн цаг хугацаараа аялч чаддаг. Тэгэд аав хүү хоёр хоёлаа л ийм чадвартай өөр хүнд ч тийм чадвар байхгүй. Тэгэд энэ яг нууц. Тэгээд энэ кинон дээр энүүгээр юуг дамжуулж үзүүлж байгаа вэ гэхэлэр хүссэн цаг хугацаанд ухарч очиж болно. Гэхдээ одоо ингээд жишээлбэл өнөөдөр би ингээд хүүхдтэй олцсон, хүүхдтэй төрүүлээд ингээд гаргачлаа гэж бодоход тэр хөөрхөн хүүхдтэй ингээд хараад өсгөөд 2-3 нас хүртэл нь хайрлаад өсгөхөд
буцаад ямар нэгэн юмаа засах гад цаг хугацааны одоо хувьд өөрийнхөө амьдралд өөрчлөлт оруулах гэт ч юм уу. Ингээд тэр киногаар ярьж байгаа шүү цаа. Буцаад би ингээд амьдралынхаа хуучин үе рүү ингээд очила гэж бодъё л доо. Тэгээ буцаад ирэхэд хүүхэд нь байхгүй болсон байх магадaltaй, эсвэл хүүхэд нь солигдсон байх магадaltaй гэж тэр кинонд гарч байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэгэнт хүүхэдтэй болсон хүмүүсийн хүний хувьд цаг хугацаагаар хуучин цаг хугацаар аялах нь аюу эрсдэлтэй болоод эхэлж байгаа байхгүй. Тэр залуу эхлээд хүүхдгүү гэр бүлгүй байхдаа хөссөн үедээ цаг хугацаараа ухарч очиод юмаа засаал залруулаад амьдраад идэх байхгүй. Ингээл зүхснэрэ нэг юм таалагдахгүй болчихвол буцаж ухарч очиод нэг хүүхнийг найраалч юм уу. Ингээл буцаж ухарч очиод юмнуудаа засаал идэх байхгүй алдаануудаа. Тэгээ яг ингээд амар хайртай хүнтэйгээ нэг гэр бүл болоод хүүхд мөхдтэй болсон чинь нэг удаа ухарчаад буцаад амьдрал дээр яг хүрээд ирсэн чи хүүхэд нь солигдсон. Шаал өөр хүүхэд болсон. Бүр тэгээд нөгөө хайрлж нөгөө нэг амар сэтгэлээс хайрлж өсгсөн хүүхэд нь ингээ өөр хүүхэд болсон. Хоёр гурван тэг яг юм болч вэ гэдэг ингэсэн чи нөгөө туршлагатай аав нь хэлж байгаа байхгүй. Аав нь яг бас цаг хугацаар хэлдэг гэсэн дээр нөгөө нэг үр тогтно гэдэг чинь тэр олон нөгөө ер бэлгийн эс дундаас ингэж бүрэлдэж үр тогтдог шүү дээ. Чи цаг хугацааны хувьд өөрчлөлт хийх юм бол тэр нь төртлөө өөрчлөлт ингээ орж байгаа. Тэм учраас чиний ингээд хүүхдэ чи хөөсөн солигдоод ингэсэн байна. Энэ бол одоо ийм учиртай гэдэг ингээ тайлбарладаг байхгүй. За би киног бүр бараг бүтнээр нь ярьлаа. Тэгээд нөгөө залуу чинь хүүхдэд амар хайртай учраас хүүхдэд солихгүй тулд хуучин цаг үе рүү байн бай явж чадахгүй болчихж байгаа байхгүй. За яг энэ мөчөд аав нь ингээд маш хүнд өвдөд. Тэгээд аав нь ингээд бин мудаад нас орчдөг байхгүй. Тэгээд аавтайгаа буцаж ухарч очиж уулзах гэсэн чинь аавыгаа эдгэх гээд аавыгаа өвчнээ учрыг нь олох гэхлээр хүүхдэд байхгүй болчих гээд нөө бүр аав нь бүр хүүхдэд болохоос өмнө өвдөд ингээд би энэ асуудалд орсон байсан юм байна л да. Тэгээд ингээд тэр залууд хүүхдэд сонгох уу аавыгаа сонгох уу гэдэг ийм бүчлэг ирээд аавыгаа ингээд одоо эрүүл мэндийн тал дээр тусалд яах вэ эсвэл хүүхдийн хүүс одоо ингээд өдий болтол хамт тайрлж өсгсөн энэ хүүхдэд шал өөр хүүхд хүн болгоод ингээд буцаад ирээд гэсэн шал таних хүүхд болсон. Тэгээд ингээд өөрөө бүр ингээд яахаа мэдгүй ийм байдалд орохдоо тэр залуу ингээд байн байн ухарч чадхааргүй болж байгаа байхгүй. Тэгээд тэр залуу өөртөө ингээд нөгөө одоо ер нь яаж амьдрах юм бэ? Наа чи ингээд сайн сайн юм байн байн ингээд ухарч ухраад амьдралаа засаад өөрчлөөд байх боломжгүй ингээд хүмүүсийн хувьд яаж амьдрал ер нь хамгийн сайхан амьдрах юм бэ гэдгийг аавтайгаа ярилцаад өөрөө бас ингээд туршиж үзтдик. Тэгээд хинчэнээс ингээд амар гоё урам авсан зүйлээсэн тэр нь юу гэхлээр тэр залуу за би юусаа ирээдүйд яаж амьдрахаа мэдхийн тулд гээд нэг өдрийг хоёр удаа амьдрж үзтдик байхгүй. Тэр өдөр нь болохоор ингээд амар стресс өдрүүд гэхгүй амар ядрал ажил мэргэлээ бүх юм ингээд метронд суусан ч хажуулахын хүнийх нь ингээд дуу хөгжим сонсогдоол юм болго стрессээс нэгдэл тэр өдрийг арайч мод авдаг гэхгүй. Тэгээд өөрөө албаар дахиад тэр өдрийг эхлүүлдэг. Ухарч чаад. Тэгж амьдрахтаа тэр залуу за одоо би яг өөр өөр нэг жоохон өөрөөр амьдрах гэд үзэтгийгээ. Тэгээд тэр залуу за би нэг жоохон өөдрөг байгаад үзье. Тэгээд яг өдөр эхлэхэд өмнөх өдөр нь яг ингээд бүх юм бүтлгүүдэл амар хэцүү байсан бол тэр өдөр техгүүнт бол аль болох өөрийгөө өөдрөг болгоод хамт ажиллаж байгаа хүмүүстээс амар их шүртэй энийгээ л би юм дэ урам өгөөл ингээл явсан чи тэр өдөр тэр ихтэй ингээл өөрчлөгдөөл нөгөө өчигдөр нь өстө үнэн хэцүү өдөр нь дуусахгүй амар ихтэй өдөр байсан чин тэр өдөр нь айгүй гоё ингээд хамтрагчдтайгаа инээлдэл тэр өдрөөс харин эсэргээр юм ятрах айгүй гоё өдөр болоод өнгөрсдөг байхгүй. Тэгээд тэр залуу тэнчэнээс би юу нэг ирээдүйд одоо ингээд дахин дахин ингээд ухарч буцаж болтгоо гэдэг ойлгосон учраас ер нь нэг өдрийг амьдрах та би энэ өдөр надад дахиж хизээч олдохгүй гэж бодоод тэр өдрөө би л өөрөө ингээд ямар байх вэ гэдгийг шийдэх эрхтэй хүн би юм байна гэдгийг ойлгоод тэгээ энэ өдрийг би өнгөрүүлэхдээ хүсэх юм бол би энэ өдрийг муухай олгож чадах юм байна а хүсэх юм бол би өөрөө сонгох юм бол энэ өдрийг маш гоё олгож чадах юм байна гэдгийг өөрөө ойлгоод тэгээд ингээд кино ерөнхийдөө дуустдаг хөөхгүй айгүй гоё дуусна тэг би тэр киног үзэл ингээд дууссан чинь нэрээ бүр яг тийм санагдал дандаа бүх юм ингээд бидтрийн сонголт өглөө босоод сайхан ааштай байх уу муухай ааштай байх уу одоо өглөө босоод ядаж хүмүүстэй харьцах хандах бүх юмнуудаандаа бидрээс шалтгаалж байгаа учраас өөртөө яг алиг нь сонгоно тэрүүгээрээ л ингээл амьдрахаар байгаа хгүй. Тэгээ би өчигдөр өрчигдөр нэг ахтай танилцсан нэг гэр бүлтэй. Тэгээ тэрний нөхөр нь болохоор бид нарт нэг юм ярьж өгсөн. Бүх амьдрал дээр ингээл бүх юм сонголт өгдөг. Замаар гарахад хүртэл сонголт өгдөг. Тэр сонголтууд дандаа зөв юм уу буруу гэдэг ийм хоёр сонголттой байх шиг байна. Тэгээ бид манай гэр бүл бол энэ төстэй яг итгэдэг. Тэгээ бид нэр айл болох одоо гаргасан шийдвэр хийж байгаа бүх юмдаа дандаа зөв сонголтыг л сонгохыг хичээдэг гэж ярьсан байхгүй. Жишээлбэл зам гарахдаа зам гарцгүй замаар гарч болно.
гарц гарц руу зорж очиод гарцаараа гарч болно. Юусе ингээ хүнд өөрт нь сонголтандаа байдаг. А хэрвээ гарцгүй замаараа гарчих юм бол санаандгүй байдлаар одоо ямар нэг машины одоо осл ч юм уу тийм ямар нэг юм болж магадгүй. А хэрвээ гарцтай замаар явах юм бол хүмүүс танд машин танд зам тавьж өгнө. Гих мэдчлэн ингээд хүн ингээд амьдралдаа ингээд өдөр тутамдаа хийх үйлдэл бүр дээр ингээд дана сонголт өгдөг. Нэг бол залхуураад ингээд төвчлөөд ингээд хийж болно эсвэл юу төвчлөө зам гарчиж болно. Нэг бол яг замынхаа гарц руу зорж очиод гарцаараа гарч болно гэдэг шиг л бүх юм энэ дээр дандаа ийм сонголтууд байдаг дээ хүн өөрөө би яг зөв юм хийх үү буруу юм хийх үү энэ одоо надад муур давхртай байх уу сайн үр давхртай байх уу энэ бусдыг зовоох уу зовоохгүй юу гэхэл бүх юм дандаа ийм сонголттой байгаа тэгэхээр би тэд ингээд сонголтуудаа дандаа урд нь ингээд жохон ч гэсэн бодоод зааж би ингэсэн дээр үнгээ гүн дээр үч гэдэг юм уу ингээд зөв үү буруу юу гэдгийг бодож ах хэрэгтэй юм билээ гэх тэр ах хэлсэн байхгүй яг нөгөө нэг киноны тэр нөгөө санаатай бүр ингээд амар айтлах юм байгаа байхгүй. Тэгэд би энээс одоо нөгөө ойлгосон энэ бүхнийгээ манай сонсож байгаа сонсогчдоо та бүхэн маань өнөөдрөөс эхлээд энэ альваа зүйл дээр амтахтаа одоо энийг ч гэсэн би өөртөө ингээд одоо л ойлгож ингэж одоо хэрэгжүүлэх гэж хичээж байгаа байхгүй. Ямар нэг юм дээр ирэхэд шийдвэрийг гаргах одоо бүр өдрөө болгоны юм шийдвэр шүү дээ тэ. Та бүхэн ярьж байгаа шиг хоол идэж идэхэд хүртэл шийдвэр сонголт. Энийг би идвэл одоо өнөөдөр миний өвтгөн хатаад би маань өвдөх болов уу эсвэл энийг энэ архийг өнөөдөр би ингээ уучвал миний биед ямар ямар өөрчлөлт явагдаад хаана юугаа би хордуулах болж тийм үү тийм гэл бүх юм дандаа өөрөөс шалтгааллах юм сонголтууд байдаг. Тэгэхээр айл болох сонголтуудыгаа бусдад хохирлгүй өөртөө бас хохирлгүй аа тэгээд зөв гэж бодсон тэр юмнуудыгаа дандаа сонгож ингээ явцгаах юм болвол асуудал юу нэг айгүй баг байдаг юм байна гэдгийг энэ тэр киноноос ч ойлголоо хин ахын ярианаас ч ойлголоо. Тэг тийм болохоор энийг хуваалцахыг маш их хүссэн. Мөн гоё сонигдж штт. Наад кино гэж юм болохоор би нэг амар үзсэн юм шиг санагдав чинь. Жохон дээр үйнд үгүй. Тийм жохон дээр үйнд. Тэгээд бутгатай удиртлаг энэ тэрэг бутгатай дээр удиртлаг удиртлаг. Андуур. Би битүүл бас нэг тийм хөө кино үзсэн тэр энэ андуур та. Гоё сонирхолтой л кино шүү, тэ. Тэгээ ерөөсө тэр кинон дээр юмыг өөрчилж байгаа нь бас ингээд сонголтоо өөрчилчихэд байгаа байхгүй юу? Жишээлбэл одоо ухарч очиод амьдралаа өөрчлөөд байгаа юмнууд нь харахаар тандаа тэр зал өөрийнх нь тухайн үед хийжсэн сонголтуудыг л солиод байгаа байхгүй юу? Явцсаргаал нэг юм буруудаал хэлэнгүүд оо яана энийг яаж солих вэ гээд тэдэн сарын тэдэн ойролцоогоор тэдэн жилийн өмнө хизээ тийм болсон би тэрнийг л ингээл өөрчилчих юм байна гээл тэгэл тэр хугацаанд тэр залуу буцаж очивол амьдралынхаа сонголтуудыг өөрчлөөд байгаа байхгүй. Тэгэхээр тэр нэр кинон дээр үртэл хүний бүх юм данаа сонголтоос шалтгаалдаг гэдг нь гараад байгаа байхгүй. Тэр кинон дээр бүр ийм сонголт гарч байгаа. Дүүн нэг залуу хоёр залуу байсаар байхад яг ингээд жоохон бүтэхгүй хизүүд тэр залууг сонгоод үргэлжчихдэг байхгүй. Явсараад амар олон жилийн дараа дүүн тэр залуугаасаа болоод арх угаас сэтгэлээр унж явжгаад машины хөсөлт ороод амар хүнд гэмтчихдэг. Тэгээд ингээд яах вэ гэнгээ бодонгүй тэр залуу л ингээд дүүгийн амар их амьдралын ингээд доошлоо уруу татцсан. Тэгээд нөгөө залуу чинь дүүдээ туслахын тулд ухарч очиод тэр залуутай яг учрын ургах тэр өдөр он цаг минут тэр нь яг очиж байгаа. Тэр хоёр яг биеийн тоо танилцсах гэхдээ дүүгээ ингэж одоо танилцуулахгүй одоо сонголтыг өөрчлүүлэх гээд байгаа хгүй. Тэгээд өөр нөгөө нэг илүү арай тэр хугацаа одоо орчин үед ирээдүйн цагт нь илүү сайн амьдарч байгаа залуу нь болохоор нөгөө орхицсан залуу нэг байгаа хгүй. Тэгээд дүүдээ тэрнийг нь ойлгуулад нөгөө дүүн буцаад тэр залуутай ингэ уулзч шивчдэг болоод за ингээ өөрийнхөө нэг аяг гэж жинхэнэ бодит нөө одоо үеийн цаг хугацаанд буцаад ирсэн чинь дүүн ингээ амар аз жаргалтай амьдраад тэр залуутайгаа ингээ зөв амьдарч байгаа байхгүй юу. Тэгээ зүгээр тийм бас л нөгөө нэг зөв хүнээ сонгох уу буруу хүнээ сонгох уу гэдэг бас л нөгөө сонголтоос тэрэн дээр харагдал гих мэдчлэн юм байна. Тийм гэдэг нэг тийм кино байсан. Тэгээд эцсийн бүлэг тэгээд нөгөө нэг манайх ингээ ярьдээ штэ өнгөрсөн лүүгээ очиад өөрийгөө өшгөлээд авмаар үзэндээ байдаг гэхтээ хэрэг тийж болдог бол гээл нэг яг кино тий. А гэтээ яг наа чи кино гэхдээ буцаж чиж болдог байсан гэсэн наа хүн чинь асуудалгаа тий. Тэгэл нэгэнд л бүх юма зохицуулж чадахгүй байхгүй. Эхнээс нь зүг замаар явуулахгаар явуулаад ингээд буцаж чичаад юма залруулаад болоод байгаа юм л дахиад ирээд байна. Асуудал гараад байгаа тий. Тэгээд бидний хувьд л одоо нэг кино бишээ бодит амьдралын хувьд л нэгэнд л юугаач залруулж чадахгүй юм чинь
Яг тэр тухайн өдрийг дахиж хизээч олдохгүй юм шиг, яг тэр залуугийн хэлдгээр энэ өдөр надад хизээч эргэж ирэхгүй дээ гэж бодоод, тэр өдрийнхөө сонголт болгоныг өөрөө зөвл сонгочих юм байна. Өглөө инээмсэглээ зүгээд гарах уу, эсвэл уураа зүгээд гарах уу гэдгээ л өөрөө сонгочих юм байна. Аа, хүнд муухай үг хэлэх үү, эсвэл сайхан үг хэлэх үү гэдэг өөрөө сонгоол байчих юм байна. Гих мэтчлэн ингээд тэр өдрийг дахиж надад олдохгүй шүү гэж харна гэж байгаа байхгүй тэр залуугийн хувьд. Тэгвэл бидний хувьд болохоор ингээд зарим өдөр чинь ингээд угаас ингээд яг заримдаа ингээд өдрийн үн цэнэ минь ингээд мэдрэгддэггүй шүү дээ. Урсаал, урсаал ингээл нэг өдөр дуусаал маргааш нэхлээл нэг өдөр. Тэгтэл зарим хүмүүсийн хувьд одоо нэг ялангуяа өвчтэйгаа хүмүүсийн хувьд ч юм уу, эсвэл ингээд чухал юм ойртож байгаа үед ч юм уу, хүмүүст өдөр цаг хугацаа хүртэл амар үнцэнтэй болчихдог шүү дээ, тийм. Тэгэхээр бид нар бас заримдаа ингээд өдөр цаг хугацааг ингээд огт үнэлэхгүйгээр амьдраад байдаг юм шиг санагдахгүй. Тэгээл би бүр энийг бүр цаавал ярина гэхэл. За, дахиад нэг өөр юм байна. Тэр болохоор юу? Хятадын Шанхайд амьдардаг 31 настай Wei Mingwei гэдэг нэг хүүхэн байсан. Тэрний бичлэг болохоор би нэг Монгол телевизийн нэг хуудаснаас, пэйж хуудаснаас үзсэн. Хоёр хөл огт байхгүй. Яг ингээл яг бөгсөн биенээсээ доош ямарч хоёр хөл байхгүй. Тэгээд 3 настай байхад нь нэг хүүхд тасрах газрын үүдэнд ингээ орхицсан байсан гэсэн тэр хүүхдийг. Угасаал тийм яг хөл байхгүйгээр. Тэгээ тийм учраас тэр охин яг төрөлхийн хүлгүй юм болов, эсвэл нөгөө ослаа янз бүрийн юмнаас л хүлгүй болсон гэдэг өөрөө ол мэддэггүй. Тэгээ одоо тэр хүүхэн 31 настай. Тэгээд хамгийн лаг нь тэр хүн ганцаараа амьдардаг. Хоол өөрөө хийдэг, гэрээ цэвэрлдэг. Тэгээд теннисэр хичээлдэг. Усан сэлэлтэр хичээлэр, усан сэлэлтэр 3 алтан медальтай. Аа, яг ингээд одоо бөгсн яг төрслээд хэлэх юм бол бөгсн биенээсээ доошоо нэг ингээд гой муу одоо юу ч яахгүй ингээд тэр чигтээ хоёр үл нь байхгүй байхгүй. Тэгэнгүүтлээ тэр хүүхэн ажил хийдэг. Ямар ажил хийдэг вэ гэсэн чинь сошиалар юу онлайнаар хувцс борлуулдаг. Тэгэл лайв хийгээл онлайнаар ингээд хувцснуудаа үзүүлээл энэ тэтэн юм юм гэж хэд юм шиг. Тэгэнгүүтлээ айгүй мундагаад тэгээд өөрөө гэрээ цэвэрлэчихнэ. Өөрөө хаалаа чинь тэр өөрийнхөө хийж байгаа тэр бүх үйлдэлүүдийг нь тэр бичлэг дээр ингээ оруулсан байгаа байхгүй юу. Тэр шалмалаа арчиж байгаа бүрт амар мундаг заяа. Өөрийгөө зүр өргөөл ингээ юмнууд дээр гараал зөксөөл тэгэл айх маяга уугаагаал уцаа яатсан ингээ цаанаа үлгүүртээ өндөр үлгүүрээр үлгс хувцнуудаа наашин татаж гаргаж ирээл хувцнуудаа ингээ лайваараа үзүүлээл яриад байгаа байхгүй юу. Тэгээд ийм эмхтэй ингээ 31 настай эмхтэй амьдралын талаас нь маш сайн хичээгээд тэг ингээд усан сэлж байгаа бичлэг нь хүртэл авахгүй яг л загас шиг ингээд сайн мундаг сэлж байгаа. Тэгээд 3 жил 3 удаа алтан медаль авсан гэдгсэн тийм бичлэг байсан. Тэгээд тэр богинохон юм жижиг юм танилцуулга бичлэгээс би бүр тэрийг үзчихэл бүр амар ингээд дотор ингээд яасан. Йоо, ямар л юм бэ? Заримдаа бид нар нэрээс тэ нэрээ үнэхээр арчаагүй юм байдалд ордон штэ. Жишээлбэл над руу Натруу ингэж мессежүүд ингээл ирдэг байхгүй заримдаа. Ямар мессежүүд ирэх вэ гэхэлэр би ингээл амьдралаас амар залхах чинь найз охин таягдчихлаа, найз хүүгэн таягдчихлаа. Аста амьдрал маань маш хэцүү байна гэчээ ингээд туслаач зөвлөгөө өгөөч гэсэн тийм мессежүүд заримдаа ирдэг байхгүй. Тэгээ тийм мессежүүдийг би ингээд бүр уншихад үгүй та нар юу ярина вэ гэж үздэн хэлмээр санагдаж байгаа байхгүй. Аста амьдралаас би одоо барыг готорж ийн залхаж ийн тий. Аста нэрэ энэ л одоо намайг эргэж яахгүй бол хайрлахгүй бол аста амар хэцүү байна мэн энэ төргээл. Тэгээс тэ хичээ би аста нэр сэтгэлээ яг одоо хүн таваалцахгүй бол хэцүү энэ төргээл. Тэр бол зүгээр төрхөн зүрийн жижигхэн юм зовлон байхгүй. Тэг ингээд насуудын харахаар хэршлэн надаа юм залуу жоохон хөлтөд оюутан ч юм уу тий 10 жилийн хөлтөд тиймэрхүү мессеж ичсэн айгүй их байдаг байхгүй. Тэгээд энэ байдлаас энэ төр ингээд харахаар манайхан ингээд юм жижигхэн зүйл дээр яг тухайн үед аягүй хэцүүлэгдэг байгаал да мэдээж хайртай сайн хүн нэгэд өөрийг нь хуурдаг ч юм уу эсвэл хаяа явцсан ч юм уу тийм юмнууд амар хүнд хэцүү санагддаг байх. Гэхдээ яг үнэндээ бү тэр байтугай өчнөө олон зүйлийг даваад гарсан мундаг хүмүүс бүр бидний тойроо зүгээр баатарлагаар амьдарч байна. Тэгэхээр жоохон нүдэн нээгээд өөрийнхөө нүдний урд байгаа жижигхэн тэр зовлондоо ингээд бүтчээл тэрийгэл хараад дийлгүүгээр эргэн тойроо нэг сайн харах юм бол бүр тэр байтга асуудал бэрхшээл зовлон туула гарцсан тэрнийг яаж туулж гарахыг ингээ биеэр үлгэрлсэн хүмүүс ас зөндөө байна те. Тэгэхээр манайхан ялангуяа залуу дүү нар маань
жижиг зүй одоо өөртөө зовлон мэдээ жижиг гэж бол харахгүй байгаа хэл та. Тэгэхээр ямар нэг асуудалтай байгаа бол заавал бусад өөр хүмүүст бас ямар асуудал байна гэдгийг нэг анзаарч үзээрэй. Тийм. За одоо миний эргэн тойронд тэр нь маань ямар асуудалтай бол энэ маань ямар нэг жоохон манайхан ч үгүйсээ ер нь бид нар чинь бич ялгаагүй харьцуулт хийх гэдэг штеп нэг өөрийгөө нэг зайлшгүй харьцуулчаад идэх штеп. Тийм юм чи яг энэ тал дээрээс нэг өөрийгөө харьцуулаад үзэх юм бол магадгүй яг таны яг одоогийн өстө амар том гэж бодож байгаа зовлон чи юу ч шийдэж магадгүй шүү. Тэг тийм болохоор тэр талаар бас нэг бодоосаа гэж хүссэн. За тэгээд бас нэг зүйл байна. За. Юу яасан? Бас маш их урам авсан нэг зүйл болохоор би өглөө яасан чинь өглөөгний аль түрүүхэн нэг охинтой чатллаа. Тэгээд тэр охин маань болохоор ихэр юм байна. Тэгээд надад айгүй гоё урам өгсөн. Ямар урам өгсөн бэ гэхээр төвшөө тэрийн хийж байгаа энэ ажлууд дээр маш гоё урам өгсөн. Таг тэрийн гэсэн хийж байгаа подкастн дээр. Тэгээд юу гэж хэлсэн бэ гэхээр ихэр охтууд маань жил дараалаад ээж аваагаа алдчихсан юм байна л да. Тэгээд доороо болохоор дүүн 2 үл 3 төтэй гэсэн маха. Тэгээд өөртөө том юм байна. Тэгээд нөгөө ингээд маш ихт амьдралд ингээд яг дөрөв нэг өөртөө бие даага дүүнэрээ авч явах болоод ингээд амьдралд хөл одоо амьдралд орсон. Тэгээд ингээд маш хүнд хэцүү үедээ ингээд шантраад ч юм уу те ингээд ийм хэцүү үед байсан амьдралаас ингээд нөгөө айгүй ингээд итгэлгүй болсон ч юм уу те сэтгэлээр маш их унцсан ийм байх үедээ ингээд та нарын хийж байгаа Positive Mongolian-с ийм зэмнүүдийг үзээд бичлгүүдийг үзээд подкаст одоо энэ хийж байгаа бүх юмнуудыг үзээд би маш их ирч үчиг авсан. Тэгээ би ингээд дахиад надад бид нарт өчнөө ингээд гой боломж байгаа юм байна. Маш их урам ирч үчиг авсан. Тэгээ тийм учраас танд маш их баярлаа гэж хэлмээр байна гэд ийм мессеж ирсэн. Тэгээ би түр тэр мессеж үсэн уурсан чи бүр өөр ихгүй бүр ингээд амар нөгөө нэг зүрх бүлэглэн гэхэл одоо юу гэвэл нөө нэлмэс цээлцэл бүр амар баярлсан. Тэгээ нөгөө хийж байгаа юмны үр дүн ч ерөөсөө л хүний бичсэн мессеж л ингээл шууд яа энэ болоод ингээл битээри хийж байгаа юмны үр дүн шүү дээ гэл ингээл ботонгод аяа гойсон нэгдэад тэг энэ ганцхан битээр биш ингээд өргөчнөө олон 100 залуучууд юм бас тус дэмжлэг байгаа. Тэг яагаад вэ гэхэлэр өнөөдрийг болтол ингээл онлайн зөвлөмж өөр дөлгөөн подкаст төвшөө подкаст тэгээд одоо дэлхийд тарсан монголчууд энэ хийж байгаа бүх зүйлүүд дээр маш их хүмүүс одоо өөртөө үзэл бодлоо илэрхийлж өөртөөхөө мэдлэг мэдээлэл дамжуулж хүргэсэн байгаа. Тэгэхээр ч одоо энэ хүмүүсийн ингээд таануудыг бодлоо тэр их хүмүүсийн мэдээлэл мэдлэг энэ их зүйлүүд бас энэ хүмүүст хүрсэн байна. Тэг хүмүүс тэнчэнээс маш их зүйлийг ойлгож авсан гэд ингээд урам талархлын мессежүүд битэрлөө хүрэх юм нэлгэж байгаа байхгүй юу? Тэгэл би бүр тест амар гоё урам ороод баярлсан. За тэгсэн чинь Instagram дээр бас ингээд нэг охин бас битсэн байсан. Юу хөтэй амьдэрдэг. Тэгээд би өөрийгөө хөтэй амьдэрдэг бүх юмнаас холмолоод тест юу ч мэдэхгүй ингээд одоо хөтөний хөс мантуу гэж хүмүүс ярьдаг шиг би болоо бараг л хөтөний л хүнстэй нэр хотод л амьдрахгүй болохгүй гэж амар хэцүүд гэж боддөг байсан мэс ингээд ярьж байгаа байхгүй. Тэгээд сошиал гэдэг зүйлийг ингээд ороод ашигладаг хэрэгэлдэг болоо тэрнийхаа дараа Positive Mongolians гэдэг байдгийг мэдээд энийг сонсоод үзээд оролцоод чичтүүдийн ярилцлагын сонсоод подкастын сонсоод дээрээс нь таны амьдарч байгаа газрыг үзээд тэгээ ингээд миний ингээд үзээж харах бодох сэтгэхийг ингээд зүйлүүд дээр өөрчлөлтүүд орсон. Одоо бол надад ингээд хаана амьдрахын чухал биш хүн ингээд хаанаас мэдээлэл авах өөрийгөө яаж цэнэглэх ёстой гэдэг би ойлгож авлаа. Тэгээд би одоо ингээд маш их ном унших хүсэлтэй болсон бас ингээд амар хөөргөөр юм бичсэн. Хидээ бас тэрийг уншаад ямар гоё юм бэ. Тэгээ энэ мэдчлэн ингээд нөх хүмүүсийн илгээсэн мессежүүдээс ингээд амар их урам авч байгаа. Тэгээд ялангуяа ингээд нөгөө нэг төрх төгцсөн эмзэг шилтийн ч үе байгаа гэж хэлэх үү тий. Яа тэгээд нөгөө ийм их мессежүүд энэ чинь нөгөө нэг яг ингээд амархан шантарч гаалч юм уу амархан ингээд хямарч гаалч юм уу тий. Иймэрхүү үед чи яг иймэрхүү мессежүүд хүнийг амар гоё босгож байгуулж буцаагаал ирчвч сте би чи хийх ёстой штэ гэж. Тэгэл тийм босгож ирж байгаа байхгүй. Энд дээр яг төрөүний нөө ярьжсэн жишээ бараг л давтагдчихжээ штэ нөгөө төрөүний маань нөгөө баян хүн ингээд хүмүүс туслаад те буцаад хүмүүсээс буцаад баяр баяртай энерг авдаг гэдэг шиг тоо ингээд хүмүүс оюун те оюуны хөрөнгө оруулалт гэдэг юм уу гоё юм эрэг контентууд бэлдээ тэрвээр ингээд хүмүүс аюу сайхан дийх юм тэрийн одоо үтсэн хүмүүс зурм эрэг энерг амгата буцаа сэтгэлээ илгээнгүү тоо хэрэгнээс ингээд
айгүй том бэлгэж юм уу те, шагнал нь тийм одоо ингэж ёстой авчиж шагнал байгаа нь яг тийм тийм тэр чинь би яг багтхаас мэдрээд байгаа гой гойцтай тийм мэдрээн тий жохоо багтхаас тий надраас мистер хаяа хаяа да өдөртөө нэг нэг ч юм уу хаяа заримдаа хоёр гэл хөрхө хүмүүс баян бичдэг ч хүмүүс байгаа заримдаа ингээд ганц нэг бичдэг ч хүмүүс байгаа айгүй гой санагдсан байлээ тэгээд цаашаа одоо миний хувьд бол жишээ нь би хідээч өөрийгөө ингэж сошиаллаар ингээд тэг подкаст хийх ч юм уу үрийн байдлаар юм ярина гэж хідээч төсөөлж байгаагүй багасаа л хэвээр дуугаад бол хөтэсэн тэгээд чим хийдүү тэг би өөрийгөө өвдөж чадаад тэ юм яриад ингээд явчихин тэг дээрэс нь тэр урмын үг явуулдаг хүмүүс маань ингээд намайг аюугаа чимгэлдэг тэг би дараагийн подкастыг улангой хийх юмсан улангой юу яах вэ гэж бас тэр нэг бэлтгэчээд юм байна. Бас аюу гой санагддیں۔ Надад л. Тэгэхээр үз сонсогчдтай маш их баярлаа гэдгийг бас энэ ташрамд дахин дахин бас хэлье. Тийм. Сонсож үзэгчдтэй дэмжиж байгаа бүх хүмүүстээ маш их баярлаа. А тэгээд заавал тэрийг талархал дээр ярих юм. За за тэгээд миний урам авах зүйлүүд бол болсон. Талархлаа барь ярьчих юм. За надад бас нэг юм байна. За. Хойлоч яас их юмас урам авчих вэ? Чи ясно. Нөгөө гүйж яваа хүм билүү? Гүйж яваа. А тий. Би яг одоо их хилүүлхэн тавьсан баа. Аха. Чамд аа тий. Би тэрэг энэ талаа нэг чангаал баахан. Өрсөн үү? Одоо үгүй үгүй уншаагүй. Би ээж тагтсан баа гэсэн чи ээж. Надад бас. Өгөнөд ааш чаад уншаад чи юм. Тийм үү гэл тэгээд ээж утсан. Тахиж бичиж ямцсан. Тэгээд чамаг уншсан болов уу чи тэг. Өмнө нь нэг энэ номны талаар чамаас сонсож байгаа болохоор би чамаг саний маа надад ярьдаг уу? Өгн ярьдаг та яриг үү гэж гайхчихсан. Тэг би энэ номны талаар яг тэр гол дүрийн одоо номын маань гол дүрийн охин тий. Орон орон. Гол дүрийн эзэн орон нуурач охин байгаа шүү дээ. Энэ охины ингээл Facebook хуудасаар нь очилал ерхийдээ яад гол дүр нь болсон ингээд жоохон нэлээд санахлаа л та. Тэгээд айгүй бас аим хөөхөнтэй чи мэдчихэ айлгууд энэ номын авсан юм чи ерхийд нь. Одоо тэгээд хамгийн гоё нь энэ охин маань саяхан нээлттэй хийсэн дэлхийн хэмжээнд ингээд топ кинон нэг Дамбо гэдэг кинон тоглосон гэж байна. Тоглосон байна. Тийм. Тэгээд нөгөө орон нуураас тоглосон гэсэн 5 охинтой, 5 охинтой, нэлээд 5 охин цуг эн Дамбо кино маань ерөөхдөө циркийн арийн амьдрал тий. Одоо хөшний цаанд байдаг амьдрал яг юу болж өрнөдөг талаар өгүүлдэг кино юм байна л да. Тэгээ тэрэн дээр нөгөө циркчин угаасаа нөгөө таван циркчин уран уурд охом болохоор тэгж тэр кинонд пробанд нараа тэнцээд тэгээ тавалт юм Холливуудын. Тэгээ тэр нь маш маш гоё санагдлаа. Тамийн гол нэг гол дүрийн маань охом баг насандаа бас айгүйх зовж тий. Ингичсэн юм байна. Тэгээ яхаа дараа нь дэлгөөний маань нэг гоё подкастаараа энэ номын хандлаар сайхан тодорхой бас ярих ах гэж найдаж байна. Ерхдөө би энээс аявуух урам боллоо. Тэг хүмүүс маань сонирхчихвэл дараа нь дэлгөөнөө хийх хаа. Би барыг тулахчгүй яах вэ? Энэ номын талаар хийвэл надад аявуу гоё санагдсан. Хүмүүсийн бичсэн нөгөө нэг тавчлал хорангуул юу гэдэглээ. Тэрийг ингээд нэлээ олон хүн бичсэн. Уушаа уушаа ингээд авсан чи надад бүр аявуу гоё санагдаад. Тийм. Тиймээс урам мэдсэн шээ танд өгнө. Тэгээ ерхийд нь яг хэлэхэд багтаа айгуу тийм хэцүү амьдрал туулаад аав ээж гэр бүлийнхнээс ахвал аав ээж тэр нөгөө нэг видео гаргаад гэж явсан юм ихний ганцаараа гараагүй хувь тавилан ч юм уу я юу чинь тэгээ энэ охин маань айл айл дамжиж ингэж 10 гаруй жил аав ээж гэр бүлийнхнээс ахвал амьдарсан юм байна. Тэгээд айл айл байхдаа айгуу хэцүүч цаг үе зөндөө байсан юм гадархагтай айгуу давж л байсан юм шиг байна. Номын ушвал тодорхой болох байх. Ерхийд нь бол тийм их байлаа. Тэгээд өөрийн ганц одоо тайвшруулж хөглөдөг байсан юм нь уран нугалтын дугууланд явдаг гэсэн нэг ч удаа таталж байгаагүй. Тэгээд тэр уран нугалт нь уралдаараа явсаараа том болоод гадаадуудаар ингэж гэрээтэй ажилладаг болоод гадаад улс орнуудаар тэг одоогийн мэдлэр Мексикт гэрээгээр ажилладаг гэсэн. Тэгээд ингээ 10 гаруй жилийн дараа Испанд очиод гэрээгээр очиж явж байхдаа гэрийнхэнтэйгээ уулзаа тэр мөчийг би ингээд уншаад ойлаад бүхэн нүдэн харагдаад амар гоё санагдсан. Тэгээ энэ талаар дараа дэлгөөний юм яруулах. Тэгээ сонсон бит. За. Энийг одоо уншина. Энэ бас гоё урам авсан. За. Энэ одоо 6 сард нэр сонингос энэ 6 сард яах юм бэлээ? Монгол хүүгийн
Биш Монгол хөвгч солирч байгаа шүү. Аа нэг Аа, на кино кино юу? тий Монголд Тийм байсан. хайртай хүүгийн тухай, Америк хүүгийн тухай нэг тийм хөөрхөн кино 6 сард нээлттэй их юм байлээ. Бараг 2 3 жилийн өмнө кино хийгдсэн. Тэгээд нэг кино наадамд орох гээд тэр кино наадам дээр л үзүүлэгдчихсэн юм байлээ. Тэгээд одоо яг альбы ясаар нээлттэй ээж одоо яг ингээд үзэгч төмөнд хүрэх гэж байгаа юм шиг байлээ тэр кино нь. Тэгээд тэр киноны трейлерыг нь альбасны трейлерыг нь үзсэн. Инстаг та үзсэн үү? Өөргөн байгаа. Гэртээ баган хон ураг хийгээд тавьсан байгаа. 0-ийн цаас мөнс янз янз хүмүүс өнгөр тий. Тэр нөө Монголд маш их хайртай, Монголыг их одоо нөө нэг яадаг, сонирхдаг, судалдаг тийм хөөрхөн хүүгийн тухай. Тэгээ аав ээж нь хоорондоо салцсан. Тэгээд гэвч хүүгийнхаа төлөө хүүгээ эргүүлээд одоо тий сэтгэл зүйн хүүхдийнхаа аа хүүхдийнхаа төлөө бид нар Монгол руу явсан Монгол дахь тэр аялал амьдралынхаа тухай маш сонирхолтой тийм кино хийгдсэн юм бэ нэлээ. Тэгээд тэр киноны зураг авалтан дээр тэр кинон тоглохоор очисон хүмүүс нь бас Холливуудын мундаг алдартай жүжигчтэй лээ. Тэгээд тэр жүжигчид Монголд очиод байгаад киноныхаа зураг авалтыг аливжээ хийцэн юм бэ. Тэрийг нь сая 19 онд сая л мэдлээ. Тэрнээсээ тэр кинон 16 онд гарсан гэхээрс тэрнээс өмнө зураг авалтууд нь болсон байгаа байхгүй. Тэгэхээр тэр нөгөө хүүн болохоор Room гэдэг нэг кино байдаг штэ. Та үзчихсэн үү тэр нөгөө нэг эмэгтэй юунд байгаад өрөөнд ингээд нэг за эрэгтэй хүнд хулгайлагдаад өрөөнд хоригдмал амьдралаар амьдарсараа тэр залуугаас хүүхэдтэй болоо хүүхдээ тэндээ төрүүлээд өсгөөд тий хүүхдээ өрөөнөөс гараад хөөх юм нэг зүхтаадагдаа нэг жоохон хүүхд тэр жоохон хүүхд чи юм бэлээ одоо энэ кинонд тоглосон зүг Адаа тэгэхээр тэр киноч өөрөө бас нэлээд одоо үнэлгээ сайтай сайн явсан кино байсан. Тэгээд тэрэн тоглосон тэр жоохон хүү маань одоо хөрхөн том болчоод энэ кино тоглосон юм билээ. Монгол явж тоглосон байсан. Тэгээд би тэр нэг киноны трейлерыг үзээд амар гой санагдсан. Яг тийм Монголын сандсныг чилхүү. Нөө нэг тэр Монголын аюу гой гаргасан байлээ Монголыг. Тэгээд тэр хойно урган дунд тэр хүүхдийн гүйж байгаа тэр Монголын тэр ахаан амьдралыг бас аюу гой гаргасан юм шиг надад санагдсан. Мэдгүй тэр нэр трейлерээс нь л харахад шүү. Тэгээд хүмүүс тэгээд гол нь нөгөө хүү маань юу юм биш үү? Миний анзаарснаар зүгээр Монгол Монголдо бүр яг таал газар ингэ. Тий, хөдөөхээр малчин амьдрал тийм амьдралтай аюу хайртай юм биш үү? Нүүдэл чинь тэр амьдрал маш хайртай юм шиг байна. Тэгээ яг тэр амьдралыг нь хөөхтэй үзүүлэхийн тулд одоо хаа байсан тэр холоос энэ нүдэлчин Монголын амьдралыг харуулах гээд эрсгэсэн тийм юу байгаа байхгүй. Тэнгүүтлээ хамгийн гоё нь тэр нөгөө нэг нүдэлчин тэр нөгөө соёлын тэр амьдралуудыг гаргасан байдал надад аим гоё юм шиг санагдсан. Зүгээр нөгөө зүгээр л юм нэг баримтат кино эсвэл одоо нэг өөр юу байж тиймэр биш нөгөө кинон дотор ингэ байгаа учраас илүү уран сайхны ингээд гоё төрсөлсөн юм шиг надад тэгсэн нэгсэн. Тэг яагаад ч тэр киноос төгсөж байгаа үсгээс нэрээ Монгол маань ийм л гоё штэ гадны юм хөгжингөө өндөр хөвчлөлтөй орноос хүмүүс яг ингээл номатик амьдралыг ингэж л хүсдэг бах та мах та гэлсэн нэг өдржингөө ийм орлоо. Харин тийм гоё санагдсан шүү тэрээ үзээд тус Монголын мандалаар ийм сайхан кино байсан гэд. Зя зя зя. За тэгээд өнөөдрийн подкастны төгсгэлд нь бид хоёр талархлаа бас хэлдэг байгаа. Тухайн 7 хоногоос төрсэн сэтгэлээс бол балаад юунд хамгийн их талархаж байгаагаа хилдэг заншилтай байгаа. За мартагч хэвд. За би талархалтай ихний хоёр талархал байна. Эхнийх нь болохоор юу вэ? Би ч одоо сүүлийн нөгөө нэг пластик байг хэрэглэхгүйгээл ер нь ярьж байгаа даа хүмүүс сонсчихсан юмс бол мэдж байгаа. Дор одоо өөрийнхөө хэмжээнд хичээгээл яваад байна. Тэгээд Facebook дээрээс нэм Plastic Center гэдэг Монголд байд юм ээ. Гэлгар утнуудыг одоо хиллэх ч юм ямартай ч худалдаж аваад. Тэгээд буцаад тэрүүгээрээ юу хийд юм бэ? Одоо модон жарлангийн доторлогоол гэм өөр юу байв та? Нөгөө дамын борчуур өөр юу байв та? Нэг хит хитэн тийм төрлийн юмнууд хийгээд ингээд ашиглалт юм байна дахин боловсруулдаг тийм газар юм байна. Тэгээд энэ газар айгүй юу хин хүнд хэрэгтэй, нийгэмд хэрэгтэй тий. Улс хэрэгтэй ийм сайхан байгаль орчинд ээлтэй ийм сайхан үйл явц хийж чадах нэг талрах хурцтай санагдлаа надаа. Тэгээд энэ Plastic Center гэдэг яг Facebook дээр пэйж нэлээ хүмүүс айлгалах дагаарэ. Тэгэд яг ийм хүүхэд хэрэгцээтэй юм хүмүүс ер нь их баг даах юм да анзаархаа. Баг ингээд хандлттай. А тэгээд
хэрэгтэй хэрэггүй шар мэдээч юм ямар нэгэн хавч болохоор бүр ингээд 30,000 гараа лайк комент ч гэдэм үү. Тэгээ ийм хүү хэрэгтэй майл авах хүмүүс мандаж айл болох анзаарч яваарай л гэж хэлмээр байна. Тэгээ энд бас их таалах чинь аа. За хоёрт нь гэхээр манай нэг 10 жилийн маань нэг охин над руу инстаграмаар юу бичээд би бас тэр охин сая юу хурмаадаг. Манай тэр над одоо ангийн маань охин минимал стил охин баггүй юу амьдралын юм аа яг тэгээд хүүхдүүд өсгөж хүмүүжүүлж байгаа тэр гэр бүлийн уур амьсгал стори ингээл сторигийн үсгээр ингээд аймаг гой халамтлаа айгүй гой хөрхөн гэрвэл үлгэр жишээ залуу гэрвэл тэг би айгүй хурмаадаг баггүй тэл баан сторийн үздэг хоёр хүмүүс айгүй ихтүүтэй тэгээд тэгсэн чи надруу нэх хөрхөн Монгол Монгол нэг айгүй төвчрээ хэлтэй тэг төвчрээ дотор юу хийсэн хийх үү подкаст сонсоо явж байдаг тэгээд дөлгөнөд хоёрын подкастыг сонсоод гоё урамтай байдаг шүү өршин жаа гоё хийгээрэй гэд. Тэгээд фитэр жоохон чадлаад хоёр бинээсээ л урам аваа явуулж хэмээн гээд. Тэгээд тэр тех мэтчлээ ингээд урам өгч чат бичдэг хүмүүстэй төрөн хэлсэн чинь дахин дахин маш их баярлаа. Тэгээд одоо энэ урам авах одоо энэ хүмүүсээс урам авах зүйлийг эхлэлэл дөлгөнө намааг энэ подкастыг хийя гэж одоо намааг уурж оролцсон л тээ. Би бүр би болчих юм уу? Нэрээ хүчтэй гэлтэй нэг л анх бүр дийчих. Энд чи зүгээр юм хартах зүгээр шүү дээ. Тэгээ би бүр анхны дугаар айгуу санадэрч. Тэгээд ингээ өөрөө нээж тээ. Тавар би эндээс өөрөө зөндөө юм суралцж байна. Зөндөө юм мэдэж авж байна. Мэдлэг мэдээл тэлж байна. Гэвчл надад өөр зөндөө өөрчлөлт гарч байна. Тийм болохоор ингээ дөлгөнөд бас дахин дахин талрахмаар байна. За баярлалаа. Ийм сайхан тээ. Эерэг хэцүүлийг түүх сайхан юмдаа контенттай намаар ингэж оролцуулж байгаа маш их талархаж байна. За баярлалаа. За миний юуны энэ 7 өдрийн талархал дээр болохоор би хинт талархыг гэж утсан. Хин цогаахта дээрэс нь манай хамаатны совдагийн охин тэр өөрт бас талархыг гэж бодсон. Яа, цагаах нь манай нөхөр шүү. Би чи нөгөө хүүхдийн ор хүлээгээл исэн байхгүй. Тэгээд сүн чиг өөрх юм нэлээ ойроо тэгээд их ажилтай урт цагаар ажилтдаг ч гэсэн тэгээд ажлынхаа дараа бүр зориод нөгөө хүүхдийн маань орыг угсраад би нэг угсраагүй бүр ингээ юугаар авчирах байх гэсэн чинь угсарсан билээ ингээд яа хаалганы урталпууд гэж тавьчихсан. Тэгээ хаалга гэж онгойлгоо. Өө ор ирсэн юм уу гээ. Тэгээд хөөх юм нэлээ орой болсон байсан шьд. Гадаа харанхуй болсон. Тэгээ авчирчаад хажуугаар нь бас өөрөө ажилтаа явжсэн гээд ингээд цаг гаргаад бүр зориулаад хүүхдийн манай орыг авчирч өгсөн. Маш их баярлаа гээ талархмаар санагдсан. За сувдаа гээд манай хамаатны охин болохоор бас над руу холбогдоод хүүхдийн юу жоохон том болох юм бол хэрэгжүүлж болохоор нэвхдэг байнагаа хоол идэхэд хэрэгэлдэг суудаг ширээ байгаа ахуй гэл дээрээс авч надаас асуусан байхгүй юу. Тэгэл би очиж авна гэдэг ганцаар болчихвол амар хүнд байх гэж бодоод тэгээд төшөөг амархаар л нэг хамттай очитоо гэж хойшлуулаад хэлсэн байхгүй юу. Тэгсэн чи нөгөө найз хамаатны мань охин над руу уцтаад нөхрөөрөө төхөргүүлээдэг ёо чи хаана байж хаана уулзлуулаад явуулах юм танаа гэрээ чинь тийш явуулчих юм уу яах юм гээд тэгээд централ төвдөр уулзахаар болоод тэгээд төвдөр уулзсан чи нөхөр нь амардаг ганц амардаг өдрөө хөрөх юм тэр нөгөө юг байна ёо хоёрыг санал хоёрыг том торонд хэрцэн тэгээд яг төвдөр төвшөө өтерт авчирч өгсөн. Тэгвэр аль дээрээс хаш ирээд аваараа гэж өөрөө хэлээлсэн байхгүй. Би тэгээд ганцаараа болохоор за хүнд байх гэж очиж чадахгүй байгаадсан. Тэгээ аваад ирсэн. Тэгээд өнөөдөр бас над руу зураг явуулаад хүүхд энийг ийм юм байна, энийг авах уу гэж хөөх. Тэг гих мэдчлээ ингээд тал талаас ингээд хүмүүс шиндэрч аваа хүүхдэд маань ингээд юмнуудаа бэлгэлж аваад би амар баяртайгаа. Миний бүр энд хажууд талд нэг хөршнийг айл өгөх байхгүй. Тэр айлаас бүр над руу хүүхдийн нөгөө юу байгаа тийм юм танад байгаа юу хэрэгтэй бол аваарай. Тэгсч бас нэг фэйсбүүкээр таньдаг нэг ихч бас хэрэв чи сэжиглэхгүй санаа зовхгүй гэх юм бол ихчтэнс тэг хүүхдийн хэрэглэний бүх юм байгаа шүү дараалаад тэр цаа ойр өгтэйгаа учраас манай гэрттэй бүх юм байгаа. Манд чи тэрэн гэрч ойрх юм байна. Төрхөө төхөөд өвдөх юм бол ихч руугаа уцтаарай. Шууд уцсныхаа дугаарыг явуулаад ихч нь хүргээд өгнө шүү. Тэгээд бас нөгөө ариунагийн тоглолтыг тоглолтыг үзчихэд оройн явчихсан чинь бас нэг монгол охин
орой машинаараа төвшөө тэр хүргэж өгөөд тэгэнгүүтээ их чи өвдөх юм бол надруу шууд уцтаараа биэстэ танах үгээсээ манай их чихтэй ойрх юм байна биэстэ тохиол ирээ шүү хүргээд өгөн гээл гих мэдчлээ ингээд нөгөө нэг хүүхд нөгөө өөрөө ингээд өөрийнхөө бүх юмыг зохицуулаад ирдэг юм ааши хөөх санагдаад тэгэд эдгээр хүмүүстээ бүх хүмүүст маш их баярлалаа тэгээд анхаар таламж тавьж ингээд сэтгэл санаа тавьж байгаа бүх хүмүүстээ талархаж чинь аа гэдэг заавал хэлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэг хүний газар яг ингээд хамаатан сад найс нөхөд танихгүй таних хамаагүй ингээд яг ийм дээр гоё тийм харин тийм би амар гоё тустай нэмэртэй танихгүйсэн чи ингээд жишээлбэл чи пост оруулсан шүү дээ хоёлаа нэг кофений газар орсон нэг монгол хөөс тэр охин бол хоёлаа юм авсан хөнгөлөг албагүй шүү дээ тий ажилла хийж байгаа охин тэгтэл айгүй хөөхөн хөнгөлөөд өчсөж байгаа байхгүй амар хөнгөлөөд өгсөн гэх мэтлээ ингээд монголчуудыг би нэг харахаар аа сүлж тийм зүндээ шүү тий жоохон сүлж байгаа юм мартагч байна оо за мартагч юм сүлжээ дахиад сэрсэн байна байна сүлжээ унаадах шиг юм те за за ингээд подкаст маань энэ хүрээд өндөрлж гээд тэгээд нэлээд дотор нь сүлжээ унаад ясаа чаас төсөглөлийн ингээд шууд явчих те аа тэгээд бид нартай хамт байсан та нартай маш их баярлалаа тэгээд өөртөө сэтгэлээ болон өөртөө сайхан урам авсан энэ 7 өдрийн гайхамшигтай үйл явдлуудаа заавал бичиж үлдээгээрэй тэгээд таны бичсэн тэр мессеж 10 хүнд магадгүй 100 хүнд уншигдаж олон хүмүүст бас сайхан тэр үзэл бодол эерэг мэдрэмжүүд хүрэх болтугай. Тэгээ дараагийн дугаар хүртэл түр баяж та. Баяж та. Баяж та.